За үзэгчид та бүхний нийслэлийн тухай хангар дорноос эхний зочин оролцуулахд бэлэн болсон байна. За энэ цагта бид Ариун Академийн үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Ариун Зай студид ороод байна. За энэ өдрийн мэнд төргийн урилга хүлээж авсан баярлалаа. Энэ өдрийн мэнд урьсан баярлалаа. Тэгэхээр хоёулаа эхлээд та өөрийгөө товч танилцуулаад академийн хадлараас ямар ямар үйл ажиллагаа явуулдаг талаараа танилцуулаад ярилцлага эхлэе. За намайг Ариун Зай оюун тиагийн Ариун Зай гэдэг. Ариун оюун компани үүсгэн байгуулагч. За боловсролын контент бүтээчээрээ бас илүү олон танигдсан багч удаж байна. Үнээс гадна бас академи дээр багшилдаг. Өөрөө одоо сургуулийн үргэлжлэн эсэний багш хийдэг тийм нэг хүн байна. За манай Ариун Академи бол одоо үүсгэн байгуулагтад 2 жилийн үрийг үзэж байна. Энэ хугацаанд бид одоо нийт 40 тэрбум төгрөгийн тэтгэлгийг манай сурагчт маань гадны улсуудаас авсан амжилттай одоо үйл ажиллагаа явуулж байна. Анх одоо үүсгэсэн одоо үүсгэн байгуулсан шалтгаан гэх юм бол би одоо өөрөө Монголд ингээд 10 жил төгсөөд Америкийн нэгэн улс руу одоо эсрэгүүлд явж байсан. Тэгээ тухайн үед бол одоо айгуул тухайн уухийнхаа мундаг сурдаг одоо уухийнхандаа манлайлдаг сурагч байсан юм өртлөө дөмөрөдлийн эсрэгүүлдээ тэнцэж чадаагүй. Тэтгэлэг бас тийм сайн олж авч чадаагүй. Тэгээд одоо очисныхоо дараа нөгөө нэг яг л өөрийнхөө одоо тий өөрөө өмж бүдэрч бүгдийг одоо сурч явж байсан. Тэгээ одоо 10 жилийн хүүхдүүд нөгөө нэг 12 дугаар ангийнхаа ялангуяа их сургуульд одоо яаж явах вэ гэдэг нь айгүй том асуудал байд юм өртлөө. Яг их сургууль дээр очиод одоо хамгийн ихний өдрөөс ямар асуудалтай нүр тулгардаг вэ гэхээр яаж ажилд орох вэ болж ирдэг байхгүй юу? Яаж одоо энэ улсад амжилттай дадлаг хийд юм бэ? Компанид ажил олд юм бэ гэд маш хүндр өрсөлдөөнтэй байдаг. Тэр энэ болгоныг одоо ер нь одоо Монголоос Америк нэгдсэн улсад ирсэн одоо гадаад оюутан тодтолтой би өөрөө л одоо бүгдийг ойлгож одоо учир начрыг ойлгож явж байла. Тэгээд миний хувьд бол яг нөгөө Америкта сайхан санхүүгийн компанид өндөр цалинтай ажиллаад амьдраад явж болно. Тэгтээ тхиим бол нөгөө ганцаараа л өрөө сайхан амьдраад байдаг. Тэгтээ яг тэр замыг туулахд надад ямар ч юм чиглүүлэгч байгаагүй учраас ирээдүйн хойч үеийн бас надад залуу дүүнэртэй илүү туслая тийм ээ. Тэр одоо надад байж байгаагүй тэр туслах зөвлөгч чиглүүлэгч нь бай гэдэг утгаараа Ариун Академиг үүсгэн байгуулсан. Тэгэхээр одоо манай Монгол хүмүүс маань дэлхийн шилдэг сургуулиудад сэтгэлэгт одоо оролцохдоо эсэн дээрэж гэдэг юм уу? Ер нь яг тэр эсэлэн дээр гаргаж байгаа түгээмэл алдаа нь юу вэ? Таны хувьд ч гэсэн одоо бас өмнө нь өөрөө ингэж тэнцэж чадаагүй гэсэн шүү дээ, тийм. Тэгэхээр яг тэр үед бас юун дээр алдчихж байсан бэ та? За, юуны төрөнд бас үзэгчтэй хэлэхэд энэ сургуулийн өргөдлийн процесс гэдэг бол одоо маш атарматай зүйл болсон. Одоо Монголын хувьд бол одоо мөс ч юм уу те шүтээс санхууд ороход ээши анаал хэрэгтэй байдаг те. Тэр хүүхдийн одоо тоторох юу бодож ийн ирээдүйн зориг мөрөөдөл тэмч одоо чухал ач холбогдол өгдөггүй. Харин дэлхийн өргөдлийн процесс ялангуяа одоо дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад хүүхдийг одоо бүр дотор гаднах нь аюул сан харж авдаг болсон. Тэгэхээр тэр хүүхдийн одоо өнгөрсөнд ямар амьдрал туулсан байна, одоо ямар бодолтой байна, ирээдүйд ямар алсын хараа зоригтой байна гэдг нь баг одоо дүнгийн одоо үзүүлэлтүүдээс бас одоо баг илүү чухал байр суурь эзэлдэг болсон. Үүнээс гадна ковидэс хойш өргөдлийн систем маш өөр болсон. Тэгээд жил бүр айгүй их өөрчлөгддөг учраас эцэг эхчүүд одоо асран хамгаалагч болон багш сурагчид маань өөрсдөө энэ процесст айгүй ойр байж одоо мэдээлэл авах хэрэгтэй байдаг. За хүүхдүүдийн маань гаргадаг ер нь ихэнх түгээмэл алдаа юу байв гэхээр одоо бидний хувьд бол жилд 200 гаруй сурагчтай тулж ажилладаг туршлагатай. Үүн дээр үндслээд хэлэхэд бол эртнээс бэлддэггүй улмаас маш тулгаад айгүй чанаргүй өргөдөл явуулдаг. Тэгэхээр эртнээс бэлдэх юм бол эн чинь өөрөө айгүй тийм том адрамата процесс учраас бүгдийг нь ингээ маш гоё нэхур стратегтэй бэлдэх боломжтой байдаг. Тэгэхээр үүн дээр айгүй сайн анхаарах хэрэгтэй. Нөгөө талаараа эн чинь одоо их сургуулийн өргөдлийн одоо өргөдөлтөнд танилцаж үзэж байгаа дэлхийн шилдэгтэй сургуулийн одоо офицерууд яадаг вэ гэхээр одоо таны өргөдөлтөө нэг 3-5 минутын хугацаанд л маш богино хугацаанд таны одоо бүх зүйлийг чинь харж хямдаг гэсэн үг. Яагаад гэвэл тэр хүн өөрөө дахиад цаана 10 20 30 мянган өргөдлөөтэй танилцаж үзэж байгаа. Тэгэхээр таны өргөдөл 3-5 минутын хугацаанд бүх юм нь маш гоё гарч ирсэн байх хэвээр. Тэгэхээр бид нар яг одоо Ариун Академи маань хүүхдүүдэд яаж тусалдаг вэ гэхээр тухайн хүүхдийг илүү тийм дүр болгож бүтээгээд тэр хүүхдийн амьдралыг маш богино хугацаанд байгаагаар нь тодтож гараж ирэхэд тусалдаг. Хүүхдүүдийн маань одоо нөгөө тулгараад байгаа асуудал нь юу вэ? Ялангуяа над дээр ажиллаж байхад яадаг вэ гэхээр багшаа би тийм ер нь ингээд бодоодсэн чинь би тийм онцгой амьдрал туулаагүй юм байна. Багшаа би ер нь нэг тийм амжилт гаргаагүй юм байна. Багшаа надад ингээд өөрийгөө онцгойруулж ингээд гаргаж ирэх ер нь юм байхгүй юм байна гэдэг.
энэ их сургуулийн өргөтлийн асуултууд ч өөрөө юу асуугаад байна гэхээр чи хинбэл гэж хүүхдээс асуугаад байгаа байхгүй юу? Яг зөв. Хувь хүнийг нь маш их сонирхож асууж байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань хувь хүнээ мэдхгүй улмаас ямар алдаа гарч ирдэг вэ гэхээр би онцгой амьдралгүй байна гэдэг. Би онцгой замнал туулаагүй байна. Гэхдээ хүүхэд бүр онцгой хүүхэд бүрийн амьдрал өөрт нь онцгой байдаг байхгүй юу? Тэрийг л маш гоё тодтогч гаргаж ирэх хэрэгтэй байгаа. Тэр өмнөд одоо эцэг эхчүүд маань ямар дэмжлэг үзүүлэх ёстой юм. Одоо тэр өөрийгөө би онцгой биш гэдэг хөлт маань. Тэгээ ээж аавын бас дэмжлэг туслалцаа бас юм харилцан ярилцах, ойлголцох асуудал бас их чухал юм шиг байна тийм ээ. Яг зөв. Яг энэ одоо өөрийгөө олох тал дээр одоо миний өөх зөвлөхөө гэх юм бол эцэг эхчүүд хүүхдийнхээ дуу хоолойг эртнээс олоолахт нь туслаж байх хэрэгтэй. Эцэг эхчүүд маань яадаг вэ гэхээр хүүхдтэй мэдээж одоо өөрсдийнхөө хамгийн сайн сайхныг хүсдэг учраас тийм ээ. Зааж зөвлөөд нэгсэндээ ингээд хүүхдийнхээ өмнөөс урдуур нарч асуудлыг нь шийдсээр хагаад хүүхдүүд яг би хий юм бэ? Би юу хүсдэг юм бэ те? Би яг ямар зан аршинтай хүүхэд юм бэ? Цаашлаад би юу хүсэж байгаа юм бэ? Би ирээдүйд ямар хүн болмоор аав яа гэдгийг харахан бодож амжаагүй байдаг. А үүн дээр ганц эцэг эхчүүд маань биш багш нар бас айгүй чухал оролцоотой. 10 жилийн сургаач багш нар, 10 жилийн сургаач багш нар маань хүүхдийг яг өөрөө өөрийгөө олох талаас нь бас айгүй сайн сэтэлжүүлж асуултууд асууж одоо хичээлийн хөтөлбөртэйгөө ууж өгөл айгүй сайн байдаг. А тэгэхээр эцэг эхчүүд маань хүүхдүүдийнхээ одоо дуу хоолойг нь олох дээр туслаад өгөх юм бол хүүхэд нь их сургуулийн өргөдөлд явуулах та ер нь бол дунджаар бараг 30-69-ээ бичиж таардаг өөрийнхөө зөвхөн хувь хүний талаар. Тэгэхээр тэр одоо 30-69-эд тэ чи хинбэ гэдэг асуултад л хариулж байгаа. Тэгэхээр өөрийгөө илүү олсон, өөртөө ярилцаж сурсан ч юм уу тэр талаараа тэр процессыг зөв эхлүүлж чадсан хүүхдүүд бас арай илүү амархан амжилт амархан байж одоо амжилтанд хүрэх магадлал нь өндөр байдаг. А үүнээс гадна эцэг эхчүүд маань одоо яг энэ их сургуульд одоо хүүхд толгоно л тийм ээ гоё их сургууль мөрөөдлийн их сургуульд тэтгэлэгтэй тэнцээсэ гэж хүсдэг. А тэгтээ миний сая өмнө дурдсанчлан их сургуулийн өргөдлийн процесс жил болгон айгүй маш их өөрчлөлт ордог учраас эцэг эхчүүд маань мэдээлэлээс айгүй хомс байдаг. А тэр утгаараа хүүхдүүдтэй бас яг сайн чиглүүлэгч нь байж чаддггүй. Тийм учраас эцэг эхчүүд маань одоо сайн чиглүүлэгч менторуд тийм одоо манай ариун академи шиг яг мэрэгсэн байгууллага дээр бас очоод гурван талаас ингэж хамтарч ажиллавал илүү үр дүнтэй байдаг. Эцэг эхчүүдэнд дэмжиж манай зүгээс багш нар хүмүүжүүлэгчүүдний илүүсэн гоё чиглүүлээд хүүхэд нь хичээхэд хүүхдүүд маань ер нь мөрөөдлийн сургуультай тэтгэлэгтэй тэнцэх боломжтой. Тэгэхээр одоо яг төсөж байгаа хүүхдүүд байгаа тийм. Одоо тэгэхээр оройтсан байх нь бас ер нь нэлээ оройтсан болох гэх юм шүү дээ. Тэгэхээр энэ жил одоо төсөж байгаа хүүхэд хэдэн жилийн өмнөөс яг одоо энэ академиудад хандаа мэрэгжлийн байгууллагад хандаад сургалтаа аваад ингээд хийж эхэлсэн хамгийн одоо оновчтой вэ хэдэн жил вэ? За ер нь бол 8 дугаар ангиас эхлээд бэлдүүл айгүй үр дүн гарах маш өндөр боломжтой. А тэглээ гэд одоо би 10 11 дугаар ангийн хүүхдүүдийг хоцорсон гэж бол хэлэхгүй. Хоцорсон ч гэсэн тэр сүүлийн үлдчихэж байгаа нэгээс 2 жилийнхаа үр дүнтэй өнгөрөх боломжтой байдаг. За үүн дээр одоо нэг жишээ дурдхад ерөөсөөл шалгалтын оноо гэдэг зүйлийг ихэнх хүмүүс маань нэг удаа өгөөд л хүссэн оноогаа авах боломжтой гэж боддог. Гэхдээ яг үнэндээ одоо IELTS, TOEFL, SAT гэх одоо хэлний шалгалтын оноонуудыг анхны өгүүлбэрөөр хүссэн оноогаа авдаг сурагчид маш ховор байдаг. Энийг одоо өгөхөд л дунджаар 3 удаа өгөөрэй гэж бид зөвлөдөг. Эхний удаа өгөхдөө хүүхэд бараг дөнгөж ингээд шалгалтын өөр амьсгал орчинтой танилцаад л гарчдаг тийм ээ. Энд чинь 3 4 цаг ингээд зогсохгүй сууж бичдэг шалгалтууд учраас хүүхдүүд маань хараахан бараг тэгж суух чадвараач хөгжүүлээгүй байдаг байхгүй юу? Тэгэхээр оноогоо арай илүү сайжруулад гуравтаа өгөөд яг хүссэн оноогоо авдаг ч юм уу. Тэгэхээр энэ 3 удаагийн өгөлтийг дунджаар тооцоход ер нь жилээс жил хагасын хугацаа орж байгаа. Өөрө зөвхөн одоо хэлний оноон дээр ярахад цаашлаад эсээгээ бичнэ, цаашлаад хичээлээс гадар хүл ажиллагаа хөгжүүлнэ гэд цаг хугацаа ордог процесс учраас айлгалах л эртгэн ихлээрээ гэж зөвлөмөр. Аа тэгэхээр академитэй холбогдохын одоо давуу талыг за мөн бас танай академийн давуу тал юу вэ? За академитэй холбогдсноор маш их цаг хугацаагаа хэмнэн. Одоо миний хувьд бол би ингээд намайг өргөдлөө явуулж хат ямар ч чиглүүлэгч байгаагүй улмаас би маш мундаг потенциалтай оюутан байсан хэрнээ өөрт одоо өөрийнхөө хэмжээнд амжилт гаргаж үзэх тухай үуч чадаагүй. Тэгэхээр академи гэдэг одоо ийм гоё газрууд үүсгэн байгуулагдсан байна тийм ээ. Тэгэхээр одооний үеийн хүмүүс айгүй хацтай.
Тэр үүнийг ашиглаад гоё цагаа хэмдэх боломжтой. Өөрөө яг ингээд одоо Google-ээр ч юм уу хайлт хийгээд суухад мэдээллүүд байхгүй ш байгаа. Гэхдээ тэр дунд одоо нөөцлгүүдийг нь холбоод яг ингээд бүх зүйлийг ойлгоно гэдэг нь аюу ихт маш их стратеги шаардлагатай байдаг учраас ямар нэг асуудал тулгарсан үедээ шууд багшаасаа асуучч болно. Надаас асуучч болно тийм ээ. Тэгэхээр тэр болгоныгоо цаг хугацаа юм нэ. Хоёрт нь юу вэ гэхээр манай актем яг миний одоо яриад байгаа энэ өөрөө өөрийгөө олох процесс дээр нь төлхөө ажиллаж бүх хичээлийн хөтөлбөрүүд дээр үнийг шингээсэн байдаг. Тэр их сургуульд амжилттай өргөдлөө илгээнэ гэдэг нь ээши ононоос илүү гарсан зүйл гэж бол ойлгож байна. Тэр процессд амжилт гаргахын тулд өөрөө өөрийгөө илүү сайн олсон байх хэвээр үүнд одоо мундаг англи хэлтэй байгаад хангалтгүй болсон үе цаг үе ирээд байгаа хгүй. Тэгэхээр манай хөтөлбөрт одоо орсноор маш богино хугацаанд хүүхэд өөрийгөө илүү ойлгоод тэр нь эргээд их сургуулийнхын эсэнүүд дээр маш сайн туслана. Үүнээс гадна бид нар хичээлээс гадуур хөвөл ажиллагаан дээр нь бас төлхөө тусалж өгдөг байгаа. За эсвэл өргөдлөө явуулахад одоо дүн шалгалтын оноо, эсэнээс гадна хичээлээс гадуур хөвөл ажиллагаа гэж маш том хэсэг байгаа. Энэн дээр хүүхдүүд ямар алдаа гаргадаг вэ гэхээр ихэнх нь бусдаас нэг онцгой зүйл хийдэггүй. Бусдын хийж байгаа зүйлийг очиод хийдэг. Одоо сургуулаараа мод тариул очиод тэрийг хийснийгаа өө би багшаа би хичээлээс гадуур үйл ажиллагаа хийсэн би ингээд сургуулийнхантаа мод тарьсан тий. Эсвэл одоо сургуулийнхаа сурагчийн зөвлөлийн гишүүн ч юм уу. Гэхдээ тэр сурагчийн зөвлөлд өөр хин баг ёо сургуулийнхын баг тал гишүүн ингээд явж байдаг ч юм уу. За сургуулиасаа гарлаа гэж бодоход нөгөө олон танигдсан сайн дурын байгууллагууд дээр очиод сайн дурын ажил хийсэн байдаг. Эдгээр зүйлс нь муу юм уу гэвэл мэдээж үгүй маш сайн хэрэг. Гэхдээ стратегтэй юу гэвэл бас тарьж бодолцох хэрэгтэй. Яагаад гэвэл тэр хүүхэд маань одоо тий өргөдлөө явуулж ах 50-60 мянган хүүхдүүд дундаас өөрийгөө өрсөлдөн гэж харуул тэрийг хийцэн хүүхдүүд хэрэх байгаа вэ гэвэл маш их байгаа байхгүй. Тэр энэ дээр бид нар яаж тусалдаг вэ гэхээр хүүхэд бүрт өөрт нь тохирсон төслийг санаачлуулад санаачилж өөрөөр нь хийлгэхэд нь тусалдаг байгаа. Тэгэхээр яг өөрийнхөө үнэт цэнэ зүйлстэй мэрэгчлэлтэй нь холбоотой цаашлаад одоо өөрийнх нь чухал гэж боддог ямар нэг асуудлыг хөндөж аваад нийгэмд тийм ээ жижиг асуудалч байсан хамаагүй түүнийг шийдэхэд нь бид нар төсөл хэрэгжүүлэхэд нь тусалж өгдөг. Тэгээд хүүхэд маань өргөдлөө явуулахдаа тэр төслөө яриад явуулахад маш гоё онцгой нэгэн хэсэг нь болдог байна. Тэгэхээр таны хувьд бол YouTube дээр одоо подкаст хийдэг те. За тэгээд ер нь сошиал орчинд маш нээлттэй дэлгэрэнгүйгээр одоо мэдсэн сурсан бүхний бас бусдаа хуваалцж идэг. Маш олон хүмүүс ханддаг баха. Тэгээд энэ донд одоо ихэнх нь хүүхдүүд байна уу? Эсвэл эцэг эхчүүд ихэнх нь байна уу? Нийтлэг ирдэг асуултууд юу гэдэг вэ? За маш гоё асуулт байна. Тэгээд ер нь бол одоо энэ бүхнийг эхлүүлсэн тийм ээ ариун оюун академик үүсгэн байгуулсан залуустай туслах болсон гэл миний одоо гол үндсэн одоо шалтгаан нь ерөөсөө л энэ байсан. Намайг нөх сургуулийн оюутан байхад хүмүүс ингээд мессеж бичиж орж ирээд яаж ингээд сурдаг юм бэ ч юм уу те өргөдлөө яаж явуулд юм бэ? Гэрийн даалгавраа яаж хийд юм бэ ч юм уу? Эсвэл англи хэлээ яаж сайжруулд юм бэ гэд нэг юм нийтлэг түгээмэл юм хичээлтэй холбоотой асуултууд орж ирдэг байсан. Тэгээд би ч тухайн үед нөгөө онц сурдаг оюутан. Гэхдээ зүгээр нэг онц сурдаг нэг сурсан мэдсэн айгаа хүмүүст хуваалцах дуртай оюутан байсан. Тэгэхээр хиндэ бүгдэнд нь ингээд нэг нэгээр хариулдаг байж хагаад сүултээ за ерөөсө бичлэг хийгээд цацчих. Угаасаа ингээд айгүй олон хүмүүс асуугаад байгаа юм чинь бичлэг хийгээд тавьчих юм бол олон хүнд хүрэх юм байна гэдэг утгаар анх эхлүүлж байсан. Тэгэхээр нийтлэг асуултууд бол ер нь яг их сургуулийн өргөдөл дээр бол одоо яаж өргөдлөө явуулт юм бэ гэдгээс эхэлдэг. Тэгэхээр энэ нь одоо хоёлынгийнхан саний ярьсан зүйлстэй харьцуулбал маш энгийн зүйл мөртлөө хүүхдүүд өнөөдөр хаанаас яаж эхлэхээ мэдэхгүй. Тэгэхээр энэ дэлхийд одоо сошиал ертөнц одоо хөгжсөний хэрээр хүүхдүүд бүр улам л яхаа мэдхэйлээд дэндүү их мэдээлэл онлайнаар байна тий. Тэр дунд яг ингээл аль нь зөв аль нь буруу юм гэдэг шүүлтүүр байхгүй яг зөв. Тэгэхээр бидний хувьд бол одоо би яг дүүсгэн байгууллагч гүздэг захирал багш хүний хувьд өөрөө яг энэ процессыга даван туулаад одоо унаж бүдэрч одоо ойлгосны эцэст эргээд үндсэнтэй мэдээлэл түгээж байгаа учраас тэр нь одоо туршлага дээр үндэслэн сургамж учраас хүүхдүүдэд манай аяг үндсэнтэй тусдаг баг. Одоо яг ариун заяагийн хувьд одоо яг ингээд бусдад хэрэгтэй ажил хийгээд явж байна. Дээрээс нь бас Босныг сургуулийг төгссөн. Энэ бол бас нэр өндтэй том сургууль шүү дээ. Тэгээ баг насын асуумаар байна л да. Одоо ээж аав нь хэрхэн хүмүүжүүлж ямар одоо
хүмүүжлийн арга барил хэрэгснээр өнөөдөр юм амжилттай хүн болчихсон. Энд ингэ ярьцлага өгөө сууж байна гэдэг бол үнэхээр асуумаар байна. За маш гоё асуулт байна. Би бол маш диктатуртай гэр бүлийн одоо бүтээгдэхүүн байгаа. Тэгээд ер нь бол одоо бидний үеийн хамт бүгд тэрэл одоо тэг онц сурхал зайлшгүй шаардлага өсгөө тийм ээ. Ер нь бол хүүхдийн бодол модол нэг тийм чухал биш. Ерөөсөө л ээж аваас тушаал бууж ирнэ. Түүнийг хэрэгжүүлдэг одоо үеийн ол би бол тийм гэр бүлийн хөөхөд. Ээж маань маш зарчимч хүн. Ээж маань бол надад одоо яаж эмгэцэгцтэй байх уу? Яаж төлөвлөгөө хийх үү? Өөрөө ингэ жил бүр ингэ төлөвлөдөг юм бор дэвтэртэй байсан. Тэгээ түүнийг надад ингээ анх үзүүлдэг байж байгаа сүулдэ бүр хажууд суу яг дөөрэ гад хий чи өөрийнхөө өдрийн төлөвлөгөөг надтай зэрэгцээд гараг тэгээ тэрийгээ хевлээд ингээ самбар нөгөө хөрөгчнийхөө урднаа тэгээ хийсэн зүйлсээ ингээ дугуулад яв гэд нэг юм жижиг байдлаар намайг ер нь айгүй сайн одоо нөгөө шүрүптдэг гэж ярьдэн штэ тий айгүй их шүрүптдэг байсан тэгээ миний хувьд болохоор нөгөө ээжийн ярьсан зүйл бол төлийн үнэн гэж хүлээж авдаг гэсэн учраас бас айгүй сайн тийм сурагч байсан тэр утгаараа ер нь ээжтэйгээ нэлен тийм татн хэрнээ бас ээж маань миний маш сайн чиглүүлэгч байсан. Тэгэхээр яг одоо ингээд маш олон хүүхдүүд хандж байгаа шүү дээ. Олон хүүхдүүдтэй өвдөр болгоо одоо хэдэн олон нэлээ олон хүүхдүүдтэй уулздаг баг тий. Тэгээ ингээд харж байхад тэр хүүхдүүдэд одоо ингээд хүсэл эрмэлзэлтэй явж байхад нь юу хамгийн хэрэгтэй байна вэ? Гэр бүлийн зүгээс, нийгмийн зүгээс, багш нарын зүгээс таныг нэг нийтээр нь бацаад хэлвэл та юу гэж харж байгаа вэ? Яг зөв. Миний хамгийн их дуртай нэг үеийн хүүхдүүдтэй том мөрөөд гэж тий өртөө ихтэй бай хамгийн чатгараа томыг зор тэгээд яагаад гэвэл энэ хороод л хэд эргээд өмнөх асуулттай уяхад манай ээж надад бас юу гэж хэлдэг байсан бэ гэхээр миний охин энэ дэлхийгээс хүсгэл юм бол юг ч хамаагүй авч чадна гэж хэлдэг байсан чи өөрөө л хүсэх хэрэгтэй тэгээд хүн хүссэн цагт хөдөлмөрлөж эхэлдэг гэд тэгэхээр би багтаа ээжийг тэгж хэлж яхад нь нэрэл ингээд юу л хүснэ ингээд авчиж болตก амьдралын багтаа гэдэг нөгөө жоох хөвгт чи яг л шууд хүлээж авч байгаа штэ. Гэхдээ энэ маань ингээд тухайн үед суудсан хэрнэ. Яг том болоод одоо би хүн болоод эмэгтэй хүн болоод ээж хүн болоод төлөвшөөд ирэхэд аа эн чинь хүн өөрөө анхаасаа том зорих хэстэн юм байна. Тийм ээ. Түүний хандлаа зоригтой хөдөлмөрлөдөг байх хэстэн байна гэдэг ойлголтыг авч исэн. Тэгэхээр эцэг эхчүүд маань хүүхдүүдийн хязгаарлалмаргүй байна. Тийм ээ. Хүүхдүүдийн хүсэл эрмэлзэл, чадвар, зорилгыг нь хязгаарлаад өөрийнхөө дуу хоолойг шингээхгүйгээр хүүхдээ өөрөөр нь өөрийнхөө дуу хоолойг олоолаад зоригтой мөрөөддөг болоход нь түлхэц үзүүлмээр байна. Багш нарын хувьд болохоор хүүхдүүдийн чиглүүлмээр нь ялангуяа одоо 12 дугаар ангийн хүүхдүүд Монгол одоо 10 жил тий улсын хувийн ямар ч ялгаагүй урлагийн үйлчлэг гэдэг маш завгүй болдог. Гэхдээ яг 12 дугаар ангийн хүүхдүүд маань эсрэгуулд өргөдлөө явуулах гэдэг бараг л ингээд давхар ажил хийж байгаа бид завгүй болдог байхгүй яг тийм нэрээ тий. Яг зөв. Тэгэхээр урлагийн үйлчлэг, спортын наадам, одоо шинжил тий наадам гэдэг ингээд айгүй 12 дугаар анги нь маш завгүй өнгөрөөд байж тал өргөдлийн системээс хоцорчихсан тохиолдол маш их байна. Тэгэхээр багш нар маань хүүхдүүдээ яг энэ хүүхд чинь тий амьдралынхаа аль үе шат дээр явж байгаа вэ? Хамгийн чухал анхаарах ёстой зүйл нь юу вэ? Тэрэнд нь яаж туслах уу гэдэг өнцгөөс бас харуул хүүхдүүдэд манай айгүй хэрэгтэй. Тэгэхээр нэрээ яг л өөрх юм ин давхар ажил хийж байгаа юм шиг л байна штэ тий. Тэрийг нэрээ үнэхээр одоо гэр бүлийнхэн ч тэр ойр дотны хүмүүс бүгд тэр багш нар ч гэсэн маш сайн ойлгох хэрэгтэй юм байна. Тэр хоцорцсон байдаг гэсэн. Тэгэхээр хойлоо яг энэ хугацааны талаар бас дэлгэрэнгүй мэдээллийг өгье. Бас хугацааны талаар мэдээллийг хаанаас яаж авах вэ? За тэгээ ер нь бол манай академид ирээд зөвлөхөө чиглүүлэг авч болно. Бид сар бүр гадаад суралцах мэдээлэл хөтөллөг зохион байгуулдаг. Түүн дээр ирээд одоо миний ярьж байгаа бүх зүйлийг дэлгэрэнгүй ойлгож болноо. За хугацааны хувьд бол одоо манайх зуны эсэлт маань тун удахгүй зарлана. А тэгээд бид нар эсрэгуулийн бэлтгэл хөтөлбөрийг 2 сар тутам хэрэгжүүлдэг. А мөн завсар жилийн хөтөлбөр гэж хэрэгжүүлдэг байгаа. Тэр нь болохоор илүү 12 дугаар ингээд төгсөөд өргөдлөө явуулж амжаагүй хоцорчихсан хүмүүстэд бол маш үр дүнтэй хөтөлбөр байдаг. Их сургуулийн нэгдсэн одоо чиг одоо цаг хугацааг хэдүүлээ ярилцсан бол 12 дугаар ангид ороод 11 дугаар сард нь өргөдлөө явуулдаг. А тэгээд 1-р сард нь Америкийн нэгдсэн улсын өргөдлийн систем нэгдсэн байдлаар хаагддаг. Тэгэхээр та хэд маань ингээд бодоод үзэх юм бол яг 12 дугаар ангид ороод тий хичээл номоо хийж нэг арай нэг номын дуу сонсохтойгоо болоод тий энэ чинь зуны амралтын дараа хүүхдүүд нэг гоё хоорондоо найзлал ирдэг штэ тийм ээ. Тэгээд яг бажитал урлагийн үзлэг болдог, шинэ жил 12 сарын үед болдог. Яг ингээд за тэгээд өвлийн амралт болоод амарчдаг. Хичээлээс орж ирээд цагаан сар болоод тэгээд цагаан сарын дараа би ч одоо төгсөж байгаа шүү тий. Одоо яах вэ?
гинт. Яг гинт бодож ирдэг. Эцэг эхчүүд нь ч мөн адил за ингээд сайхан цагаан сарын дараа одоо хүүхдүүд маань ингээд хавар болоо төгсгөх чинь их сургуул гэдгийг онгот ихийнх одоо өргөтлийн системүүд хаагдчихсан ч юм уу сонголт нь баг болчихсон байдаг. Тэгэхээр хүүхдүүд маань 12 дугаар ангийг бараг байгаа гэж тооцоод ч хэрэггүй болж ирдэг байхгүй. Тийм. Эртнээс бэлдэх хэрэгтэй. За маш их ойлаа. Үнэхээр хэрэгтэй мэдээлэл өгсөн баярлалаа. Бидний ярилцах цаг өндөрлөж байна. Таны ажилд амжилт хүсье. Бас одоо танаас олон зөвлөгөө авч байгаа олон одоо ирчвч авч байгаа хүмүүсийн өмнөөс тань талархлаа илэрхийлье. Маш их баярлалаа урьж оролцуулсанд. За ингээд үзэгч та бүхэнд Ариун Академи үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Ариун Заяатай уулзсан. За өсвөр насны хүүхдүүдийн талаар болон тэтгэлгийн талаар мэдээлэл хүргэлээ. За тэгээ яг төгсөг ангийн хүүхдөл нэрийн үнэхээр энэ багш хэлсэн шиг давхар ажил хийж байгаатай адилхан бас тийм байгаа учраас бүгд ойлгоорой. За мэдээлэлд ойрхон байгаар гэж яриалаа.